Гэмэн би сая ингээд нөгөө нэг юу гадаа жоохон ганцаараа тоглож байгаад орж ирсэн чинь манай гэрийнхэн унтцаа. Тэгээд би жоохон хайж ярьж магадгүй, хамаг чанга дээр тавиарай. За, тагалсан маа, зүгээр манай дүү мөн унтсан байна. Тэгээд нөгөө нэг анка чиг луга явцсан. Луга явцсан тийм болохоор бүх хүмүүс чичид маань бүгдээр ингэж байгаа юм байна. Тэгээ хамт захтайхаа юм. За, гэвчлэгээ сонсгоё дөө. Би өмнөх бичлэгэн дээр дандаа юу гигэмэн гэж хэлсэн юм уу, мартчихж, бас конец бэлмэн гэж хэлээ, бас мартчихж, конец бэлмээ баяртай.